байгаа. Тэгээд эхнийхээ боломжн дээр угаасаа зарим нь 100 хийдгээ, зарим нь 5 хийдгээ. Тэгээд эхнийхээ боломжийг алдчихаа дараагийн боломжн дээр сайн хийж болох. Хоёр боломж цох боломжтой гэсэн үг. Аль илүүг нь авах вэ? Аа, аль илүүг нь тэгээд олон болоод аваа. Тэгээд шуу шагнадч үгүй зэн. За, хамжилт. Тэг. Тоолор баг хоёр. Боо. Боо. Хаа. Боо. Боо. Да. Плюс. Аа. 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 Ой,
наадс 280 281 282 283 283. За Монгол ТВ-ийн дээд рекорд хийдлээ. Монгол ТВ-ийн нийт рекордыг эцсэн шүү. 290 281 282 283 284 300 За Монгол ТВ ба нийт 5 удаа зохион байгуулагдсан хамгийн ихнийх 129 2 удаагийнх 139 Монгол болсон ТВ-ийн тэмцээгээр 234 хийсэн байгаа. Энэ удаагийнх 300 хийлээ. За уг байшаа үнэ.